За, тэгэхээр Алхатая брендийн био эликсир шидэт бүтээгдэхүүн маань ер нь хамгийн гол онцлог нь гэх юм бол та хэрвээ өнөөдөр 30 настай, 40 настай, 50 настай байна уу? Тэр хүртэл бохирдол хүний бие хуримтлагдсан байдаг юм байна л даа, 30 40 50 жилийн. Тэрийг эсийн түвшинд хүртэл цэвэрлэж бохирдлыг биеэс гадагшлуулдаг ийм хамгийн чухал нөлөө нь энэ юм байна. Тэгэхээр хорт бодисуудыг биеэс эсийн түвшинд гадагшлуулснаар хүний нүүр царай сайхан болно. Дотроосоо гэрэлтэнэ. Хорт хавдраас урьдчилан сэргийлнэ. Бусад цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд маань биеэс хорт бодисыг одоо гадагшлуулахдаа бүх тэр одоо энерги амин дэмүүдийг аваад хамтд нь гадагшлуулчихдаг юм байна л даа. Гэтэл Алхатая брендийн био эликсир бүтээгдэхүүн маань 6-аас 8 төрлийн амин дэмийг таны биед үлдээж дархлаа хийдэн эргээд дэмжиж өгдгөөрөө хамгийн том онцлогтой байна. Дээрээс нь UFC хэмээх одоо тэмцээний тамирчин Хабиб гэдээ та бүхэн мэднэ шүү дээ. Хабиб тамирчин маань хүртэл био эликсирийг өдөр тутамдаа байнга хэрэглэдэг гэж бас өөрөө хэлж байлаа. Алхатая био эликсир байгалийн хүчийг нэг дор шингээв. Биеийн дархлаа эрч хүч, гоо сайхныг дотроос нь тэтгэх байгалийн гаралтай супер эликсир. Найрлага, анар жимсний шүүс, антиоксидантаар баялаг бөгөөд зүрх судасны системийг дэмжинэ. Гожи жимс дархлаа дэмжиж эрч хүч өгнө. Оливын модны навч үрэвслийн эсрэг үйлчилгээтэй. Папайя навч, жимс хоол боловсруулалтыг сайжруулж арьсыг дэмжинэ. Гуава жимс, навч, С амин дэмийн хүчтэй эх үүсвэр, тарвасны гашуун шүүс, элэг ходоод гэдэсний цэвэрлэгээнд туслана. Амин дэм ба эрдэс бодис, витамин Е, К3, B3, С эсийн хамгаалалт, дархлаа бодисын солилцоог идэвхжүүлнэ. Кальци, төмөр, кали, яс булчин цус зүрхний эрүүл мэндэд чухал. Үндсэн үйлчилгээ. Дархлаа бэхжүүлж биеийн тэнцвэрийг сэргээдэг, ядаргаа тайлж байгалийн эрч хүчийг нэмэгдүүлдэг, элэг хоол боловсруулах системийг цэвэрлэж дэмждэг, арьс үс, хумсны эрүүл байдлыг сайжруулна. Цусны эргэлт зүрх судасны үйл ажиллагааг дэмжинэ. Хорт бодисыг гадагшлуулж биеийг цэвэрлэдэг. За, эрүүл мэндийн яамны одоо шинжилгээний бичгийг бол албан ёсоор авсан байгаа. Энэ бол нөгөө эмчийн жороор холддоггүй. Ерөөсөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүн химийн найрлагагүй учраас та 4 наснаас дээш хүүхэд болон одоо 80 настай буурай хүртэл хэрэглэх боломжтой бүтээгдэхүүн байгаа. Алхатая био эликсир эрүүл амьдралын шинэ хэв маяг.